Дука Зүүнхөл гэдэг сувагтай хүний хажууд бичлэг хийх гэж байна. Yes. За, Зүүнхөл маань энд байна. Дука Зүүнхөл. Зүүнхөл гэнэ. За, энэ байна. Эхнийх нь. Одоо онгойлгоцгооё. Манайхан энэ гарчлаа. Шар гэнэ. Yellow. Дараагийнх нь болохоор Labubu. Энэ болохоор өөр харагдаж байгаа. Онгойлгоё. Гаргачлаа, хоёр юмтай юм байна. За, энийг харъя. Оо, light pink. За, Labubu-г нь гаргацгаая. Энийг хар даа. Энэ аймар ягаан гоё ягаан биш. За, дараагийнх руу явцгаая. Манайхан би нүдээ аньж байгаад энийг сонголоо. Энийг одоо онгойлгоцгооё. Хоёр юм гарч ирлээ. Одоо энийг нь уутнаас нь гаргацгаая. Эхлээд энэ доод талыг харъя. Манайхан энэ гарчлаа. Энэ аймар түргэн байна. Энийг хар даа, энэ баздаг юм байна. Инээмсэглэл гуниглал хоёр. Энэ хар даа энэ. Би штэ бусдыг нь харуулах юм уучлаарай, гэхдээ зүгээр. За, энэ дараагийнх нь би сая нүдээ аньж байгаад авчлаа. Энийг Insane World Characters Blind Box. Энийг би штэ арай гэж хийсэн. Тэгээ ар талыг нь харуулаагүй. Тийм болохоор одоо харуулъя. За, энэ болохоор ингээд супер нууцсан. За, гаргая. За, эхлээд энэ жижигнийг нь онгойлгоё. Манайхан Hello Kitty гарчлаа. Энийг хар даа, бас баздаг. За, би дараа нь энийг сонглоо. Энэ бол Cry Baby. За, энэ болохоор төрлүүд нь. За, одоо эндээс нь гаргая. Бас хоёр юмтай байна. Эхлээд энийг нь онгойлгоё. Алис. Энэ бол харагдаж байгаа байдал нь. За, дараагийнх нь болохоор энэ ундаа төрлүүд нь энэ нь. Энэ болохоор кола, энэ болохоор фанта, энэ болохоор ус. Энэ болохоор secret нь. За, энэ болохоор хоёр юмтай. Нэг хар даа кок, тэгээ лаазгүй гэнэ. Нэг хар даа лаазгүй гэхээр энэ лаазтай, энэ лаазгүй. Лаазгүй нэ. Нэг хар даа бас squishy байна. За, энэ болохоор хоол нь. За, төрлүүдийг харъя. Энэ болохоор төмөртэй шүл, энэ болохоор шүл, энэ болохоор гоймонтой шүл, энэ болохоор ногоотой шүл. Энэ болохоор secret нь. Дотроос нь авъя. Хараарай. Манайхан хараарай. Юу вэ? <gasps> Ногоотой шүл байна. Бас баздаг юм байна. Харахад маш хөөрхөн байна. Аяга нь төрөл төрлийн өнгөтэй байдаг юм шиг байна. За, одоо хоёрхан савтай юм үлдлээ. Энийгээ тав хүртэл тоолоод тэгээд аль нь хамгийн сүүлд хуруунд минь хүрэгдэх нь үү? Тэрийг нь онгойлгоё. За, манайхаа энэ миний хамгийн сүүлийн тоонд байсан юм байлаа. За, би утгагүй яриад байсан байж магадгүй, би ингэж тоолоод яасан зэ. За, өнгөнүүдийг харцгаая. За, манайхаа нийлүүлсээр байгаад ийм хөөрхөн охин боллоо. Энийг хар даа. Үс мүсэн ч хөөрхөн мас тий. Cheese. Одоо сүүлийнх энийг манай дүү надаа Cry Baby болгож өгсөн байгаа. Хийж өгсөн байгаа. Энэ төрлүүд нь. Картыг харсан чинь secret байсан байна. Энийг хар даа, маш хөөрхөн байна. Аймар идүү таастай. За, ингээд юм гараа тэгээд жоохон зогсчлоо. За, өнөөдрийн маань бичлэг дууслаа. Баяртай.. Bye bye. Хөлийн маань оруулаарай гэнэ. Гоё. Юм зүүсэн байгаа.